Надад тэр их мөнгө сонир байна. Мэдээл танаас алдагдсан гэдэг нь баггүй хэмжээний хар тамхи. Нарны дарга хойлонд сагцсаж гიშгэх байж та. Чиний цолгос нуудаас би хариугаа авна. Эрт урдны хонзон нүндэлчээд миний чинь талгааг задруудын шүү. Битгий хөдл. Магадгүй нэг өдөр бодволч ч мэдэн шүү дээ. Зугтлаа гээд хаашаа залхах юм?